гэдэг. Тэгээ би Монгол Улсын консерваторт 11 B ангид морин хэл хөгжмөр Дэмармын төгсөн удирдлагаар суралцдаг. Тэгээ би төрөө болохоор клинглин скерцо гэдэг аяа тоглосон. Тэгээд ер нь бол скерцо гэдэг нь болохоор тийм тоглоом, шоглоом гэсэн утгатай болохоор яг тэгээд тийм характерыг нь гаргаж тоглохчээсэн. Багш нартай ямар ч та хамгийн түрүү маш их баярлалаа гэж хэлмээрэн. Тэгээд тэгээ босод хүүхдүүдтэй болохоор бас амжилт гэж хэлмээрэн. Ингээ цааш та төсөлтгүйгээр ингээ хичээгээрэй гэж хэлмээрэн аа.